Бустааг байгаа юм шти. Хөш. Энэ алдынгийнхэн ярьж байна уу? Шахмал төлс гарсан гинэ. Тэр 8 цаг дулаана барьдаг. Тэгээ дээрэс нь хямдхан гин хоёлын энэ үйл тэр яв. Хүч. Юу яах вэ? Ха? Гүч манаах чинь батруу шиг түлээд болоод байгаа юм шүү. Гүч юу 8 цаг битгий хэлцээ. Гүч 80 цаг асгаар би энэ төлс билдээд байна шүү дээ. Энэ ажилсан маастан дотор тоосог дитэгээд энэ их чинь төлнө. Энэ чиг гэр түг хийгээд явна шүү дээ. Гүч тэгтэл дэми юм мөнгө үргэхэд байгаа юм. Юу юм та бай. Энэ жилийн сайхан дулаахаа үлжил дөө. Аа за тийм ээ. Тий тий тий. Одоо манай ганц утаад одоо Улаанбаатарыг утаад ээж юу те? Хм. За яг шиг багт чи зүгээр. Би амьд чадахгүй юм шиг. Энэ утаан чи хоолой ам хорсоод байл. Яв шүүгэнд очихмлаа. Өө чи явахгүй чи. Таксир мөнгө өгөх. Гэж ингэ дэби юм дүрх гэх юм. Таксир авах гэх. За тэгвэл микроны мөнгө өгөх. Тэг микро очи бас мөнгө биш үү? Гүчи энэ хооронд чи зүгээр цаг алхаад гүгэд яв. А хөдөлгөн цай. Хүн хөгшиж биш хөшиж өгдөг шээ. Зас чи дугаа яв. Явлаа шиг. А мацхаа өөрөө. Гүчи хой. Монгол улсад агаарын бохирдлын хэмжээ гамшигын төвшөнд хүрсэн байна. Мөн зарим иргэдийн буруутай үйлдэл болох дугуй, ажилсан тос, тоосго зэргийг ахуй хэрэглэн төснөөс шалтгаалдаг байна. Хүн бүрийн хүчин зүтгэл Утаагүй Улаанбаатар. Хандлага өөрчлөе.